Энэ бичлэг таалагдчихвэл like, comment, subscribe хийгээрэй. Нэжта энэ чинь Парис шүү дээ. Хоол нь гэхдээ ямар гоё юм бэ? За одоо ингээ ийшээгээ буудлын руу алхаад ер нь бол хичээл ном очиж жоохон харъя. Энэ хавар бах юм. Шампани дэлгүүрүүд байна. Тэг ингээ автобус бас явдаг юм байна. Метро бас явдаг юм байна. За айгүй хурдан харах болчих чинь 5 7 болсон. Тэгтээ ч арга Айсланд ч гэсэн харах болчихдог л доо. За ингээд явцгаая. Sorry гэдэг pardon тийм шүү. Pardon сонирхол хэлдэг байна. За YouTube явуултайч. Энэ бас нэг юм гоё бүрхөрний газар ирсэн. Тэгээ энэ ч бас сайн нэг хоолны газар байсан. Гэтэ хүн байхгүй болохоор орсонгүй. Бас онцгой газар орчвол юм яах гээд. Гэтэ хүмүүс пицца захиалж идээд байгаа байхгүй. Тэгэхээр дэжгүй байж магадгүй ч юм. Let's see. За одоо тэгээ бодлого авцгаа. Тэр дээр харагдчихээн. Best Western Paris ямар холтой хэлчихлээ. Okay. За өрөөнд ороод ирчлээ. Ямар жижиг өрөө вэ? Яар та. За ингээд нэг жоохон тэлтэй. Энэ нэг жижиг хүнд дэлгэцтэй тэгээд ингээд ортой. Тэг ингээд бараг галтгоо. Энэ бодол нойлон балхун. Оо. Тэг нойлон ингээд. Тэг энэ чинь шүшүртэй. Ямар жижигхэн. Гэтэ бас тэжүүч юм. Юм өрөө байна. Okay, so ингээд шалгалт навилдээд амрая да. Bye bye. Болж байгаа л те хүмүүс намайг юу гэж бодож Сайн байгаа уу? бол би те Өглөөний мэнд өнөөдөр 2 сарын 13 болсон байна. Би одоо сая босоод нэг леснийг хийсэн. Одоо болохоор гар нүрээ угаагаад тэгээд бэлэн болоод шалгалтынхаа төв рүү явцгаая. Би харин гэрээсээ гарч ирэхдээ үсний самаа мартсан байх юм. Нэг ганц том самтай тэрийг мартсан байх юм. Үсээ ингэсэгээл гаръя та. Парис гэхдээ нар ямар орой гарт юм бэ? Харахгүй. Манай өрөөнд ийм кофе мофи ярьж үрийн гэсэн тэгээ би ямар ч тусдаа гэсэн зүйл биш болчихж байгаа. американо хийчлээ. Тэгээ кофе уучих. Тэгээд нүрээ будаад юу Тэр нь айгуу юу яа та. Явъя да. Шатлал гэдэг зүйл байхгүй болчихж байгаа. Бүх зүйл Одоо л гээ очих шиг байна. үргэлжилсэн процесс болоо гэж байгаа. Мод яг яаж уургааж дэлгэрч цэцгэрч За, тэр шиг let's go. одоо хамгийн эхний мөчс Тэгээ би дандаа өөрийгөө гасай нүрээ будчихлаа. Яриад байгаа болохоор шууд гарлаа. бусад хүмүүстэй харьцуулах Үсний сам харин байдгүй зүгээр ингэсэгээл үсээ ингээ гарчээ да. Тэгээд зээгүүрээ болохоор хувцас өмсөөд энэ ч нэг юм цамцаага биш гэж үздэг. би сая нүрээ будчихсан. За ингээд явцгаая. Let's go. Чи хангалттай шүү дээ. Чи Амжилт хүсээрэй надад. яг байгаагаараа За ингээд гарлаа. Хувцас өмссөн. Явцгаая. Оо, ямар шинэ галын өнөр өрч юм. За. Буудлаасаа гараад ирсэн. Одоо сайхан юу руу явцгаая. Шалгалт өгөх British Castle руу явцгаая. Яг ингээд утсаа ингээд хийх гээд ийм зүсэл чинь хол юу яж чадахгүй байх шиг байна. Ямар тийм гал гарсан юм шиг өндөрчж байх юм. Paris, what happened? Let's go. Сайхан амарлаа өрчин бүр толгой өвтөд ибо бүр би юм угаад. Тэгээд бараг Айсландын цагаар 11-т унтсан. Тэгээ өглөө 7 цагт бослоо. Тэгээд let's go. Одоо метро цугаа явлаа. За. Парист явж Assembly National гэдэг дээр буцлаа. Би өшсөн шалгалт өгөх газраа очиж үзээд тэгээд өглөөний цай авахгүй бол өнөөдөр 4-5 цаг шалгалттай. Одоо болохоор энэнгээр өөр нь алхаад 4 минут 8 минут алхаад очих юм байна. Тэгээ би танарт харуулъя. Paris. Энд ер нь жоохон хотын төв юм шиг л энэс Eiffel Tower айгүй ойрхон харагдсан юм бэлээ. Энэ. Сая тэнцээс босон. Одоо ийш яваад. Ийш явах юм байна. Тэгээд тийш алах юм байна. Өнөөдөр шалгалтандаа тэнцэх зорилготой явж байна. Парист амар хулгай их байдаг гэсэн. Тэгээд утсаа ер нь болохомж таачихгүй бол эвгүй юм шиг байгаа. Assembly National гэдэг нь ийм газар байсан юм байна. Сая нөгөө метроны бодлын нэр нээс ахгүй. Ямар өөр сонирхолтой улс вэ? Теслас хүнд юм байна. Тэгээд миний яг official day 1 өчигдөр болохоор ирсэн болохоор өчигдрийг ер нь бол тооцохгүй. Өнөөдөр ингээд хамтдаа Парисыг шалгалтаа дуусчаад та нарт харуулъя. Би тэг маргааш ер нь бол гадуур нэлээ яваад өнөөдөр бол өөр төлөвлөсөн малхаа шалгалтаа л өгч залхтай. Окей. Энэ бараг Eiffel Tower хавртад тах шиг байна. Миний шалгалт өгөх газар болохоор төрчин юм байна. British Council гээд ийшээ явж нэг өглөөний цай идчихье. Тэгээд тэжээний шалгалтаа жоохон уншаад юмудаа бэлж нэг харчаад тэгээ буцаад ирье. Одоо болохоор цаг 9 болчих. Би тэгэхээр 11-ээс шалгалтаа тэгэхээр газ юм идчихэ буцаад ирэхэд амжих юм шиг байна. Ийшээ нэг 7 минут хаад нэг кафе байна. Нэг амар бол дулаахан биш шүү. Ер нь жоохон мантай сэрүүхэн юм байна. Парисын дэлгүүрийн матча биш дуутлыг. Энэ ямар гоё байлга вэ? За ийшээ чигээрээ яваад кафе байгаа. Энэ хавь ерөөсөө төв юм байна. Тийшээ яваад цаашаа яваад юу байгаа гэсэн. Цаашаа яваад Eiffel Tower байгаа гэсэн. Иймэрхүү гудамжтай юм байна. Энэ болохоор бар гэхтэл нэ би өөр нь бол кофе шоп суугаад нэг круассант идчихье гэж бодсон төлөвлөгөөтэй байна. За өнөөдөр явуулсан хажууд нь очихгүй ч гэсэн тэнд Eiffel Tower байна. Кафе хайж явж байгаад болчлоо. Энд ч бас нэг кофе шоп байна. Corpian гинэ. Тэг миний болохоор харсан газар болохоор энэ гэсэн. Liberty гэдэг энэ ахгүй юу? Иш орцгой. Сууж болох юм шиг шүү дээ. Аа, түлхэх юм байна. Вау. Pain or chocolate almondтай байна. За тэнцэн шиг маас өчтөө. Энэ л гоё юм шиг. Deux pièces, s'il vous plaît. За саяныхан кафений энэ ч нэг санал боллоо суучлаа. Өлтөнцөөгөө уучаад шалгалтаа бэлдээ тэгэл шалгалтын газар руу явцгаая. Би нэг эсэ биччихлээ. Тэгээ одоо цагийн нь бол 9:43 болж байна. Тэгэхээр 11 гэхэд очсон байх та. Эхлээд миний спикер болохгүй тэгээ тэрийг өгчөөд дараагийн шалгалт болохоор 1 цагаас тэгээд ер нь бол 2 цаг гарам гэхээр ер нь бол 4 5 үед дуусна. Тэгээ курсант гэсэн чи бараг барч чадахгүй биш үү? Тэгээ юу гэсэн энийг явуугаад капучино уугаад тэгээд ер нь бол нэг өсөхгүй биш үү? Peace out. За сая энэ Liberty гэдэг энэ кафед ороос гарчлаа. Тийшээ явахаар Eiffel Tower энэ төр байгаа юм байна. Цэцэрлэгийн хүүхдүүд явж байна. За ийшээ яваад шалгалтынхаа газар руу явцгаа. Энд ч бас нэг юм кофе шоп байна. Bonjour, merci л гэдэг юм аа. Croissant л гэж ирд юм байна. Би сая almond croissant гэж хэлэх гэж юу ч болов намайг ойлгохгүй. Croissant тийм ээ. Яа. За за. Ийм байна да. Би нөгөө ийм зүтсэн болохоор хүмүүс амар хараад байгаа юм шүү бай. Тэгэхээр энийгээ тайлчи. Одоо шалгалтын газар руу явж байгаа болохоор сэтгэлээ бэлдээд сая юмудаа юм нь бол бичээд үзсэн. Хүмүүс амар өгөхгүй юм байна. За ингээд Парисын гудамжаар явж байна. Ногоон гэлсэж байна. Тэрлээрээ машин явдаг юм аа явдаг байна. За өнөөдрийг л авчвал ер нь бол том ажлын ард авлаа гэсэн. Би өөрийнхөө амьдралыг тэгж бодоод байгаа шүү дээ. Би яг ингээд Мариогийн ингээд дэлхийд амьдарч байгаа зү. Тэгээ ингээд би яг нэг ингээд тийм мишн гоо тавцсан. Тэрийгээ дуусгаал дараагийнхаа ингээл тэг ингээд нөгөө нэг өсрөөл өсрөөл нэг Марио явдаг шүү дээ. Яг тэр шиг өөрийгөө амар их ойрт боддог болсон. Би ингээд за энийг л давчвал, энэ шалгалтыг л авчвал, их сургуулаа л төгсчвөл, ажилд л орчвол, гадаадад ажиллаад үзчихвэл гэл. Тэгээ hopefully энэ жил миний яг энэ шинэ гаргасан шийдвэр маань сүүлийн том юм юу эс одоо өөрчлөлт байгаасаа гэж бодож байна. Баян ингээд ингээ өөрийгөө дараагийн дараагийн ингээ бодод харс жоох ядарт юм байна. Тэгэхээр одоо би нуудаа амжилттай шалгалтаа даваад бүх юм амжилттай болчихвол та нарт гоё мэдээд болох нь. Аа олон гэлээ. Амар лаг гоё fancy машинууд амар унд юм байна хүмүүсүүд. Энд би нэг паркийнх нь ингээд юуг ингээ харахаар харагдаж байгаа байхгүй юу? Энэ паркуудыг ингээ харахаар нэг тийм Hyde Park шиг жоохон мэдрэмж төрж байна. Лондонгийн. Гэтэ хүүтэн биш мөртлөө тэгэхээр ийм нэг утаа мутаа гарах гэдэг юм. Ингээ явчихсан. А тэгээ нөгөө энэ шинэ iPhone-ы ингээд уртлын камераараа ингээд хажуу тишээ харж бичдэг нь амар гоё таалагдчихэж байна. Би ингээд влог хийхэд дандаа ингээд нөгөө тишээ харж бичдэг байхгүй юу? Тэгээ одоо болохоор ингээд бичиж авах гоё наа. Тэгээ надад шалгалтанд минь амжилт хүсээрэй. Одоо ингээд ор шалгалтандаа тэнцээд тэгээд бот авцаа. Тэр хараа юу ч харагдахгүй. Толгой нь ч харагдахгүй шин. Одоо тийш хартаа. Тийшээ ингээ харангуут бас нэг тэр дээр нэг барилгууд байгаад тэрний яг дээр л нэг Лондонгийн Buckingham Palace яг тэр дээр байдаг юм уу амар жилхэн юм байна. Тэр дээр харагдчихэв. Тэр нэг бас айгу гоё л газар гэсэн. За ямар ч байсан Шалгалтад авчвал энд энэ хаваар Парисыг та нарт харуулцгаая. Solo trip in Paris with myself on Valentine's Day. No, өнөөдөр чи Singles Day юм байна. Wish me a luck. Yes. За, Парисын автобусны буудлын бол ерөнхийдөө ингэж харагдсан юм байна. Та хэд метроны буудлын харуулсан. 4 минутын дараа жишээ нь 69 гэдэг автобус ирэх гэж байгаа юм шиг байна. Тэгээ энэ дээр ингээд өнөр энэ транспорт нь дандаа Франц хэлээр юм бэл. Юусэн англи хэл байдгүй юм бэл шүү дээ. Юусэн нөө. Энэ дээр ихтэй гайгүй харагдчихээн те доор нь ингээд бичсэж метронд л харагдахгүй юм лээ. Нэмэрсэн нөө. Одоо болохоор би энэ Assembly National гэдэг дээр сая босхгүй. Тэгээ одоо энэ View гэдэг street дээр шалгалтаа өгнө. Энэ хаваар ер нь бол энэ ч нэг сургууль байдаг гэсэн Rio de University гэдэг University гэж байдаг гэсэн. За тэгээ нэг юм бүхэл болсон юм да. Exit гэдэг salty юм бэл би ингээд метроны буудлын дээр буучаад exit-ийг олж чадахгүй. Тэсэн чинь salty гэсэн юм лээ. Бороод өчнө зүг бууч нөгөө чи арчсан нэг тиймэрхүү. Битнэртэй мөлий. За ингээд би Rue de Constantine гэдэг street дээр шалгалтаа өглөө. Ciao, merci, bonjour. Croissant. Дугуй бас их унд юм байна. Гэтэ дайныг бодвол арай цөөх юм шиг байна гэж харлаа. Maison La Chimay гэдэг газар тийшээ байна. За за шаарцгаая. Let's go, let's go. Ямар гоё барилга вэ? Барилгууд нь ч гоё юм аа. Парисын гудамжууд нь ч гоё юм байна. Амар их бор орт юм байна. Би яг төрөөтэй гуталтай ирсэн яг босон юм шүү. Charles Carnier гэдэг газар байна. Юу вэ? Аа ямар амар. Йой, доороос зүгээр сийсүлээ гэж юпи шорттай байсан тултай гайгүй гарлаа. Ийшээ ийм газар харагдаа сая хүмүүс ууртай зураг авах болоо те. Гой барилга үе. Синема гэнэ. Ямар ч гэсэн гоё л барилга. За шавцгаая. Дотор нөгөө амар том мод эдэг дэлгүүр чи энэ дэлгүүр юм байна. Ийшээ орж үзцгээе. Юу вэ? А бүр голоороо ингээ холбогдсон юм байна. Вау. Нилээн том юм шиг. Аль нь дотор нь тэр яг өөрийнхөө хэсэг нь байд юм бол орж үзье. Эргэн тойрон байх мюзикл болдог опера опера гэдэг юм байна. Саяны өмнө орсон чинь опера байсан. Энд чинь дөрөв талтай бүтэлтэй тойрцсон дэлгүүр юм байна. Тэгээ ийшээ ингээ харагдвал аа гэрэл насчих. Иш. Жижигхэн Shibuya crossing хийж яах вэ юу? Тэр харагдчих бай. За орж үзцгээе. Бороонд орсон биш. Дэлгүүртлээ өнөөдөр. Я маргааш бас бороо орох юм байна даа. Одоо яах вэ? Сая яг нэг талаар нь ороод ирсэн чинь эрэгтэй тал руу орсон байсан юм байна. Одоо ингээ эмэгтэй рүү орж ийн. Сая ингээд эмэгтэй эрэгтэй хувц бүтэн нэг дэлгүүр байлаа төхөө. Хөр анх удаа юм том дэлгүүр харж байна. Одоо болохоор энэ эмэгтэй юм шиг байна. Тэгээ энийг нэг гац тойрж үзчихэд тэгээ нөгөө гоё вифтэй гацсан террас руу очив. Тэгээ террас гэдэг газар юм билээ. Хаана? Террас нь дээшээ л юм шиг байна да. Би ч гэсэн дээшээ гарч үзсэн. Аа, энэ шүү дээ. Вау, дээшээ гарах гоё харагдах юм байна. Энд чээс нь ингэж харагдчих. Оо, вау, энэ ч ямар гоё юм. Дээшээ гарч та нарт харуулъя. За, нөгөө Парисын хамгийн алдартай нэг тийм дээдэлтэй юм те дэлгүүр дээр нь хүрээд ирлээ. Энэ гэхдээ яг зөвхөн эмэгтэйчүүдийн тасаг юм байна. Би сая болохоор эрэгтэйгээр нь орчихсон чи эрэгтэй нь болохоор ийм бүр их юмгүй. Гэхдээ ер нь амар том дэлгүүр байна. Эрэгтэй хүн тийм их shopping гэдэг би энэ дээр л мэдлээ. Ингээ битүү брэндүүд байд юм байна. За, амар тийм дизайнер брэндүүд байд юм байна. Вау. Тэдэс ч ганга юм аа. Гоё юм байна. Тэг ингээ эргэнгүү тойронгоор болохоор юм бас дэлгүүрүүд, хоолны газар мазар ер нь аюу их байд юм бэ. Нэг давхар нь нэртэй ус, хоёр давхар нь эмхтэй, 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 бүгдээрээ л эмхтэй юм байна. Ийм байна. Би тэгээд энэгээр явлаа. Гоё нөө, зөндөөл гоё юмуд байна. Ямар ч гоё ган өнгөсөт. За, ингэж л харагддсан байна яг. Тийшээ гарвал нэлээ их очиртой. Зүгээр энэ чи хэмжээлүүд дэлгүүрийнх нь ижээс харуул ингэж гоё ярагдах юм байна. Check. Саяны дэлгүүрийн хоёр давхарт нь гараад ирсэн чи second hand ийм luxury брэндүүд бас зардаг юм байна. Бас сонирхолтой, хэзээ ч ийм дэлгүүр дотроо ийм second hand зардаг газар бол хараагүй. Зөндөө юмуд бэ. Өндөр нь гэхдээ нэг арай нэг өөр өртөж байна. Balenciaga гэдэг байна. Зөндөө юм байдаг юм нөө. Сонирхолтой дэлгүүр байна. Тэр нийшээ явсны галс орчоод дээшээ гарч хамгийн гоёыг нь арчаад тэгэл бараг явъя дөө. Shopping хийх зорилгоор ирээг болохоор энэ бас нэг амар энэ чи хийгээд тахгүй юм байна. Гэтэ ер нь бол гоё юм байна. Крис таалагдчих байна. Good, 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 good. Вау, одоо энэ талын энэ view л бүр үнэхээр гоё байна. Бүр вау. Аа. Тэр чинь хүмүүс зураг авах байгаа юм байна. За, би тийш очихоор юм. За, тойроод чи, тойроод чи. Энэ хаваархийг үтсэн чи. Юм байна. Pandora байна. Гоё юм байна уу? За, энэ дэлгүүрийн энэ дээшээ гарч ингэж гоё view ийг үзэхэд ийм их очиртой байд юм байна. Тэгэхээр ер нь бол би өөр талаас нь харчиж байгаа юм чинь. Заавал ингэж очирлохгүй. Гэтэ ингээд нэг та нарт харуулчих. Нэг ийм л юм байна да. Арайч тэгж очилч тэгж хайрын цагаа өрмөрг байна. Энэ хаваар зүгээр явлаа. Одоо энэ болохоор 3 давхар дээшээгээ гутал, хүүхдийн сувенир, тэгээ террас, террас гэдэг нь хамгийн дээд тал нэг аахгүй. За, тийшээ нь явж. Тойроод дээшээ гаръя. Миний мэдгүй ямар олон ийм брэндүүд юм бэ гэж бодлоо доо Парис. Би ч тэгтээ сайн мэдэхгүй л юм бэ. Гоё юм уу? Spend some time away, getting ready for the day. My battery's dead. Yours or yours? Okay, so just get a full body shot. Yeah. Just of me. Just of me. Spend some time alone. За, орой орлоод бороо орсож байна. Парис улам үзэсгэлэнтэй болт юм биш үү? Ямар гоё юм бэ? Би уг нь Парис gelato идэ гэж бас айгу бодсон. Тэгээ яг хааных нөө, вау, энэ орой ямар гоё бэ? Үзэсгэлэнтэй юм аа. Оо. Йоо, энэ ямар гоё зураг вэ? Вау. За за, Эйфелийн цаахыг очиж үзье да. Би явах уу байх уу гэж бодож байгаа, явахар шийдлээ. Тэгэхээр Let's go. Оройн Парисыг харуулъя та нарт. За янз сайхан бороо түшин болчихно Парис. Одоо тэгээ bonjour monsieur гэх Айфлийн цахан руу авцгаая. Бороо ороол энэ намайг зогсохгүй. Тэгээ одоо яв яв өнөөдөр зоригтойгоо л явцгаая. Ингээ алхаа явчихсан чи энэ чи авирлаг ийм нэг хөшөө баримт шиг юм байна. Та нарт харуулъя. Нэг атгцсан цэцэг цэцэгч юм аа бах өнгийн юм байна. Сонирхолтой. Ийшээ харагдвал энэ Парисын Эйфелийн цамхаг байна. За удахгүй тийшээ явж та нарт бүтэн биеийг харуулцгаая. Вау! За ингэ харагдчих байна да. Apple. Apple, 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 Apple. Apple-ийн цамх явах замд яг юм Алдаадын дээр гардаг шиг юм байшин бас байна. Тэгэхээр ч одоо араб улсын хүмүүсийн холбогдлолтой нэг юм байгаа юм шиг байна энэ ч. Өндөр барилга. Одоо яг энэ барилганы ард л яваад Эйфелийн цамхаг харагдчих байгаа юм байна нэ зү да. Орцгой маргааш орой үлдчихгүй байх ч өнөөдөр шууд ирчлээ. Тийм угсаа. Өнөөдөр төлөвлөгөөнд исэн нэг дэлгүүр орсон. Тэгээд тэгэл энэ цамхагаа өччихвэл боллоо. Шалгалтаа өгсөн юм чинь. Ингэж бодлоо. Тэгээд одоо буцаа буудлын руугаа хараад буудалд орохдоо нэг дэлгүүрээс snack зарим марим гэдгийг гэж бодлоо өнөөдөр. Нэг тийм чихэрлэг юм идэж уусан. Орсын төгш. Дотор нь харсан чинь Орсын төгч яхаараа тийм бэлэг байдаг лээ. Сонирхолтой тий. За ийшээ эргэн тойрон нэг иймэрхүү харагдаж байна. Лами гэдэг нэг тийм кафе юм байна. Хүмүүс бороонд чамаагүй амар гүд юм байна. Италид бол биш ээ, Франц. За ингээд очлоо. За энэ Парисын Chinatown шиг тийм сонир ирээд ороод ирчлээ. Гэтэ Chinatown бол биш. Гэхдээ хэцтэй ийм юунууд амар их байна. Ийм олон юмнууд. Эсвэл цагаасаар ашиглаж байгаа юм болов уу? Окей. Гэтэ ер нь газар нь хаацсан байна. Иймэрхүү газруудаар алхаж байна. Хажуудалтай юм Жорын дэлгүүртэй юм байна. За явцгаая. За Парисын бараг гинхтэмний гүр юм шиг л байна да. Тэр чинь шууд Эфлийн цаахт нь харагддсан байна. Тэгээд даагаараа ингээд overboard явдсан байна. Here I am In Paris. Борон цах алхаа явчихна да. Энэ нуурыг Сена гэдэг юм шиг байлээ. Би нэг хэдийн юм үзийгээд юугаар лис гаргасан. Тэгсэн чинь энэ нуурн дээгүүр ингэж явж болдог гэсэн. Бөтөн суугаад. Тэгээ энэ гүрний энд дэдэг юмнууд нь ямар гоё юм бэ? Урлаглаг уран хийцтэй ус байна. Хот байна. Франц улсын Парис хот бол гоё байна. Хүмүүс шорттой л гүгээд юм шиг. Гэтэ нэг амар бол хүйтэн биш. Гэтэ бороо ороод байгаа болохоор хүмүүс гүсээр л байна. Гоё юм байна. За одоо тэгээд тэр самхгийг очиж үзээд өнөөдөр ер нь бол төлөвлөгөө тэг боллоо. Маргааш Лувр мөсөө бүтсэн. За цараагаад нэг бодомж эргээд тэгээд олж харлаа. Бэж та. Одоо 1 минутын дараа яг ялцах юм байна. Тэрийг би танарт харуулъя. Яг 8 цаг болж байна. Одоо 59 эсэ. Тэгээд ялцсан цай. Чухал өгсөн яг амжилттай шүү. Вау. Just go that way? За ингэж баг. Надад анч зураг авчих юм байсан байх өөрөө өөрөө. Вау. Yes, I'm in Paris. Яг тийм дуу энэ юун дээр уг тохирохоор байгаа байхгүй. За. Тэгээд ингээд Парисын хотын хашгаа явж байна. Eiffel Tower. Оо, ямар гоё гялалцтай юм бэ. Гоё ба. Парис гоё хот шүү. Нэжда. Орой л энэ гоё юм. Дээр өглөө өдөр үзэхэд нэх бол гоё бол байгаагүй. Энэ хавар хресчанууд нь бол хажуугаараа бол битүү бүхлэгдсэн байт юм ээ. Дөрөв хүмүүсүүд ээ. Йоо, ямар романтик юм бэ? Анжирхан ганцаараа л байгаа юм л та. Ганцаар романтик лээ да. Амьдралыг романтиклж харъя да. Энэ яг ингээд 8 цагаас цаг болгоны харанхуй болсноос хойш цаг болгоны 0.0 мм-аас 10 минут ингэж гэлцдэг гэсэн. Дэше лифтээр гардаг нас ямар гоё юм бэ? Дотор нь лифт дэше доош явж байна. Ингэж явж байна хүмүүсүүд. Вау. Nice. За, алхасаар байгаад яг доор нэрчлээ шүү найзаа. Ямар том юм бэ? Нэгтэн маргааш яаж би дэш нөхөх юм бол тэрийг бас жоохон гайхаал байна. Гардаг юм байд юм бах та. Вау. Би Парист байна гэж бодохоор итгэмээргүй. За би чи энэ талаар нь явах хэрэгтэй юм шиг. Oh my god. Яарта хүмүүс ингээд шорттой бороо нэг ус болтлоо гүйж ийн гэж одоо. Оо. Ямар гоё ч. За энэ бол 10-аас 100. Өстө гоё юм байна. Заавал ирж үзэх хэрэгтэй л газруудын нэг юм шиг байна. Дээ. Вау. Oh my god. Тэгээ одоо Валентин болох чаг одоо өнөөдөр чи 13 маргааш Валентин тэгэхээр маргааш чинь болохоор Валентин авахгүй тэгсэн чинь яараа. Ямар гоё. Вау. Ямар гоё бэ? Паристэй. За, Парисын Эффелийн цамхгийн яг доор нь ирсэн байна. Сонсч байна уу найзуудаа? Би YouTube хийж эхэлснээс хойш та нарт ер нь зөндөө газар үзүүлж байгаа юм биш. Гоё явчихна. Вау. Нутаа мутаа тэр ман зан одоо юу юм бэ? Угаасаа нөгөө гол дүр юм уу? 28 нас хүрэхээс өмнө Нефлийн цамх дээр ирж үзлээ. Ой наа нэзудаа. Итгэж өгөхгүй юм шүү. Дээр нь тэр тийм гэрэл ингээ юу ааж тийм бэ? Эргэлтэй тийм байх. Тэр нь ингээд хотынхаа бүх зүгээс харагддаг юм биш. Монголын бол тэр буухт шүү дээ. Eiffel Tower нь харагдчихсэн гэж бодлоо. Энэ яг амар гоё. Амар шохортой, шоотон юм шохотой юм байна. Уцаас тэгээ энэ эргэн тойронд нь амар олон зурагчид зургийг чинь дараад үгүй гээд нөгөө яг жинхэнэ зураг дарч өгд юм байна. Яг Парисын нөгөө Эйфелийн цавхийнхын даан энэ чинь Парисын 2024 оны Олимп болчихсон газар биш үү? Тэгээ цаана энэ чинь нөгөө tower харагдаж байна. Би одоо тийш яваад метрон суугаад тэг бол руу яллаа. Өнөөдөр маш их ятарлаа. Зөндөө юм хэлээ. Явцгаая. Парисын метронд хаалхаа өөрөө ингээд гараа нөө онгойлгох тийм ээ. Онгойлгодог байгаа байхгүй юу? Тэгээд би сая анх удаа өөрөө онгойлгочихсон. Амар ийм хаа буруу жишээ эргүүлээд байсан чинь онгойлгүй нөгөө жишээ эргүүлэх юм байна. Одоо дараагийнхаа метрондоо дамжиж суугаа, тэгээд let's go home. So tired. Nerve ici. Merci гэдэг юм биш үү? Merci биш. Merci гэж хэлсэн сая. Хэлж асуусан. Тэгээ bonjour. Croissant гэдэг хүмүүс өндөр шүү. Here I am. Ah, let's go, let's go. Paris, party, party, party. Party, bonjour, merci. Croissant. Pain au chocolat. Яасан ч битгүй. Тийм нэрээр хэлдэг юм бэ?